За, ингээд манай цагаан сар угтах баярын нэг хөтөлбөр болох те миний үзэсгэлэн худалдаан дээр маш олон байгууллагууд ирсэн байгаа. За, тэрний нэг нь манай Солонгос улс дахь үндэсний хувцсны S&B гэдэг fashion компани байгаа тий. За, тэрний маань одоо саруул бүсгүй, саруул захиралтай бүгдээрээ уулзж байна. За, ямар гоё гоё хувцас. Өнөөдөр бас маш олон хүмүүс чанаа хувцсаар гангарсан байна. Тий, ер нь бол Солонгос монголчуудыгаа маш гоё үргэлж нөгөө дэмжиж ийм гоё хувцсаараа гангалж өгдөг та бүхэндээ баярлалаа. За, тэгээд үзэгчтэйгээ сайхан сэтгэл хуваалцах гоё. За, ингээд энэ луу жилдээ ол зомог ихтэй эрүүл саруул энх тунх байхыг ерөөгөөд манай үйл ажиллагаа ерөнхийдөө бол үндэсний хувцас, тийм ээ, үндэсний хувцсаараа ерөнхийдөө бол ингээд дагнаад явчихдаг. Тийм, Европ болон тийм үндэснийхээ хувцсаар ерөнхийдөө бол бас нэг өвөө уламжилж ирсэн тий одоо бас ээж аваасаа өвөө эмээгээс уламжилж ирсэн бас нэг юм одоо Энийг ингээд эгчдүү хоёр хийдэг гэж бодохоор гайхалтай. Эгчдүү хоёр тий. Маш гоё. Ийм гоё үйлч бүсгүй Солонгос улсад байна. Хүмүүсүүд маань материалаа сонгоод авчирч өгж болж байна. Тий. Би энэс нь хэмжээ аваад ерөнхийдөө бол би бол загвар дээр яваад тэгээд хэсэг орлоо хувцас бэлэн болоод таны гар дээр очихоор тэгээд хийж одоо бүтээж урлаж байна да, тийм ээ. Ямар үнэтэй? тий. 100 хэдэн мянга. За, тэгээд тий 100 хэдэн мянгатай. Тий. Хүмүүсүүд өөрсдөө загвар хийгээд өгөөд хийлгэж болно. Тий. Энэ бол одоо үндэснийхээ хээг оруулаад одоо ийм одоо 50 хэдэн хувийн кашмир орсон ингээд дулаахан өвөл хавар намартай өмсгөлөөр энэ хантаазнууд байж байна. Энэ уучнууд, тийм ээ, хантаазан уучнууд одоо ингээд үндэснийхээ торго моргоор ингээд оруулаад, тийм ээ. Маш гоё. Тийм.